막 커요. 그러니까 이 나라, 이 나라. 뭔 나쁜 스타워 레벨 수준 다른 데인데 없다. 아무튼 이제 공중이 아무리 말하자면 아무리 말하자면 아니 예를 무슨 동네에서부터 어린이들 아름다운 모든 사람의 아름다운 이웃들 Дахин төлөвлөлтийн хоёр хэлбэр байгаа юм л да. Нэг нь хөрөнгө оруулагч компаниараа саяны бидний очиж үзтдик нөгөө хөрөнгө банк төрөв. А нөгөө нь иргэд өөрсдөө. Энэ иргэд бүх төлөвлөлттэй бүх юм өөрсдөө хийж байгаа. Тэгээ ингээ хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөө тохироод ингээд одоо энэ нөгөө төлөвлөлтийн үр дүнд бол 149 айлын хасааны газар маань одоо 146 айлын хасааны газар дээр 96 амьны орон сууц хаус 88 таун хаус энэ одоо амьны орон сууц хэл байгаа таун хаус хэл байгаа тэгээд орон сууц 360-ыг барьж байгаа орон сууц хэд давхар тань чи 5 батуул дарга хилээд байгаа зөвхөн ганц аргаар явахгүй гэр орол Энэ иргэд өөрсдөө зээлээ аваад өөрсдөө эрсдлээ хүлээгээд Улаанбаатарын газрын үнэ бол одоо Батуул даргын дарга болохоос хойш 5-10 дахин өссөн байна. Дэд үс орсон газар бол 10 дахин, ороог нь 5 дахин өссөн. Тэгэхээр энэ өөрөө барьцааны том хэрэгс болж байгаа учраас одоо танаа нөхөрлөл ямар нэгэн тодорхой зээл аваад барилгын компани хөслөөд одоо нэг хід байдгийн 140 айлын газар дээр чинь одоо 1000 айлын байшин баригдах байлгүй дээ. Тэгээд 140 айл чинь ороод үлдсэнийгээ зараад банкныхаа зээлнээс гарах хэрэгтэй шүү дээ. Тэр авсан зээл чинь та бол 140 айлын чинь та нарын нуруун дээр ирнэ шүү дээ. Тэгвэл барьцаанд нь бол та нарын газар байгаа. Тэгээд бушуухан зээлээ төлдөөсөхгүй бол хүмүүн явна шүү дээ. Тэгэхээр бол одоо барилгын компани ирж дахин төлөлд нь орохыг хүлээхгүйгээр өөрсдийнхөө хувь зээг өөрийнхөө гарт аваа л гэж байгаа. Энд үгс нь бол бид нар одоо нөгөө хатан хамаагүй хамтраад